За өнөөдөр нийт 27 төрийн өмчит компани бараг үндсэндээ нэг их найд уу тийм ээ нэг их найд уу энэ хөрөнгө нэг их найд тэгээ өөрийн хөрөнгө нэг 562 төрөм төөрөхний одоо өөрийн хөрөнгөтэй компаниудыг хувьчлаад улсын төсөвт орох зүйл орлого нь 198 төрөм төөрөхний л хөрөнгө оруулалтын орлого болно гэсэн хувьчлалын орлого болно гэсэн нэг ийм төлөвлөгөө тавьсан байна л да. Тэгээ бид нар өнгөрсөн 27 жилийн зах зээлийн нийгэмч хилжээд өмч хөвчлөлийг явууллаа. Монгол улс алдсан юм их бий, онсон юм бас их бий. Тэгэхээр бид нар нэг өмнө хэрэгжүүлж ирсэн одоо энэ том бодлогоудаа нэг эргэж харж энд нэг үнэлт өгнөлт хийх юм цаг ер нь би болцсон болов гэж боддог байхгүй. Бид нар чинь маш их том хөвчлөл явуулсан шүү дээ, их хөвчлөл явуулсан. Бараг үндсэндээ аж үйлдвэрийнхэн бүх салбаруудыг бүгдийг нь хөвчлөлцөн. Өнөөдөр эргээд харсан чинь тэр маань өнөөдөр зөв шийдвэр байсан уу? Буруу шийдвэр байсан уу гэдэг үнэхээр бид нар одоо яг үнэлт өгнөж чадахгүй байгаа даа шүү дээ. Бүх салбарууд, хөдөө аж ахуйн салбар унтсан, хөнгөн үйлдвэрийн салбар унтсан. Маш олон зуун мянган хүмүүс ажилгүй болцсон байж байгаа. Хувьчлалыг хийсэн хэлбэр нь бол цэнхэр ягаан таслуур гэдэг нэг ийм таслуур аваачаад хийдсэн, бэлтгэлгүй хийсэн, бодлогогүй хийсэн, төлөвлөгөөгүй хийсэн. Олон зуун мянган хүмүүс өнөөдөр ажилгүйчүүдийг нэн шилжсэн. Ийм гашуун сургамж өнөөдөр байж байгаа. Тэр өнөөдөр манай төрийн өмчийн хороонд одоо яг өнөөдрийн өнгөрсөн 27 жилийн турш ер нь Монгол улсын нийт ямар үн цэнтэй компаниудыг ямар үнэлгээтэй компаниудыг хэдэн компаниудыг өнөөдөр хөвчилж баа. Үүнээс бид нар өнөөдөр ямар орлого олов? Хөвчлөлөө. А яг үүнээсээ бид нар одоо юу гэдэг юм бид нар олсон орлогоос илүү алдсан олсон орлогоос илүү одоо алдсан алдаанууд юу байв? Бидний сургамж авах юмнууд юу байв гэдгийг та нар нэг одоо хийсэн нэг юм судалгаа, тооцоо, анализ, дүгнэлтийн энэ төр юмнууд ер нь юм байна уу? Ингээд зүтгүүлээд араараас нь ингээд нэг алдаагаа тавтал зүтгүүлээд байдаг, зүтгүүлээд байдаг. Хэлж байгаа тайлбарууд нэг сайхан тайлбар хэлчихэд байдаг. Энэ дээр нэг юм Монгол улсын энэ өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлж ирсэн өмч хөвчлийн бодлогын алдаа оноо ер нь юу байв гэдгийг нэг дүгнсэн зүйл байна уу гэдэг нэгдүгээр хэлж өгөөч. За хоёрдугаар үнэлгээний асуудал байгаа маа. Үнэлгээний асуудал. Өөрийн хөрөнгө нь баланс дээр 562 төрөм төгрөгийн хөрөнгөтэй компани хөвчилчөөд 200 төрөм төгрөг ол хөрөхгүй мөнгө олгож байгаа. Энэ асуудал бол яг өнөөдрийнхэн цаг үетэй харьцуулахад бол тийм зөв шийдвэр мөн үү биш үү? Энийг бид нар харах ёстой шүү дээ. Тэгээ үнэлгээг ямар аргачлаар хийсэн? Ямар аргачлаар? Өнөөдөр энэ зах зээлийн үнэлгээ мөн үү? Эсвэл балансын үнэлгээ юу гэдэг нэг юм асуудал байж байгаа. Одоо зөвхөн хөрөнгөний бирж гэх чинь хөрөнгөний биржийг хөвчлөөд 20 төрөм төгрөг олно гэх юм бол хөрөнгөний биржийн байш нь бараг 20 төрөм шүү. Зөвхөн байш нь 20 төрөмөөс ч илүү мөнгө байгаа. Зөвхөн ордны хажуудлын одоо хэвлэх үйлдвэрийн байш нь ч дуудлага бодлогоор бараг 20 хэдэн төрөм төгрөгөөрөө үүсдэг. А гэхдээ бид нар энэ одоо энэ цахилгаан холбоо компани байж гэн, сүлжээ компани байж гэн. Энэ хотын төвд байж байгаа үл хөдлөхтэй байж байгаа компаниуд, газрын үнэлгээнүүд, ер нь энэ хөрөнгийн үнэлгээнүүдийг хийхдээ өнөөдөр үл хөдлөх хөрөнгийн газрын үнэлгээнүүдийг бид нар салгаж хийх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр нийт компанийн үнэлгээнд дотор нь хийчээд ингээд нэг юм хөрөнгийн биржийг 20 тэрэмээр өгөх юм гэдэг баг тэр байшингийнх нь 3/1 нь өрөхгүй үнээр бид нар энэ хөрөнгийн биржийг ингэж өмч хөвчлөлд оруулна гэдэг бол бас сарнастал зүйл байна. Тэгэхээр энэ үнэлгээний дээр одоо та нар яг ямар зарчим барьсан юм бэ гэж 2-р зүйл. За 3-р зүйл бол за нээлттэй хөрөнгийн биржээр хөвчлөх юм байна. Олон нийт нээлттэй болох юм байна. Сайн байна. Стратеги хөрөнгө оруулагчдыг оруулж ирэх юм байна. Сайн байна. Хамгийн гол нь өнөөдөр энэ компаниуд ажиллаж байгаа олон зуун мянган ажилчсад байгаа. Төрөөчийн их хөвчлөлтөөр хийсэн тэр цэнхэр ягаан таслуураар чи энэ ажилсад энэ салбарт ажилласан олон зуун мянган хүмүүс чи ямар ч өмч хөрөнгө үлдсэн шүү дээ. За энэ хамгийн гүшүүнд 1 минут өгье, тодруулъя. Тэгэхээр энэ оруулж ирж байгаа 27 компаниуд өнөөдөр хичнээн ажилласад байгаа юм бэ? Эдний ирээдүй яаж батлах ажиж байгаа юм? Энэ компанид олон жил ажилласан энэ ажилчдын эрх ашгийг та нар ер нь дав эрхтэй хувьцаа гэдэг юм уу? Энийг одоо бодсон, судалсан зүйлүүд байна уу? Санал болгож байгаа зүйлүүд байна уу? Гэхмэчлэнгээр бид нарт бодох хинт яаж хөвчлөх үү? Ямар аргаар хөвчлөх үү? Ямар үнэлгээгээр хөвчлөх үү? Компаний ажилчдын эрх ашгийг бид нар яаж хамгаалах үү? А цаашдаа энэ хөвчлөгдөж байгаа компаниуд маань өнөөдөр тогтвор суурьшилтай ийм компани болж явж чадах уу, чадахгүй юу? Үргэлж одоо банкны татврын өнөөдрийн төлж байгаа татвараасаа хөвчлөгдсөний дараа нь бол татвар төлдөг компаниуд нь байхгүй болчихдог шүү. Гэхмэчлэнгээр бид нарт эргэж харах өнгөрснөөс сургамж авах олон зүйлүүд байж шүү. Энэ зүйлүүд дээр та нарын хийсэн одоо тооцоо судалгаанууд байна уу гэдэг зүйлийг нэг сонсомоор байна л.
자, 아소튼 다루다 저 허율 넘버 네모스로 따라. 자, 임금은 기준이 아소튼 다루래. 자, 이런 이런 네가서 이런 당원 언도 나임 좀 어떠 혹은 당원 애초인이겠지. 자, 이런 저러가서 허율 명은 무슨 좀 허런 허율 애초인이겠지. 어떠 울 애초인이겠지. 울 그런 거지 없다. 자, 허율 명은 이게 허율 명 들어온 나임 거로 허율 명 다와 허율 명 나임 언도 고친 들어. 허율명 가르와서 아름 허율한도 고치. 자, 되게 다른 거로서 아름 들어간도 은신 제길도 하트겠다고. 아름 다와서 아름 들어간도 허른 타모. 니때 민그슨성 허리성 애초 니그 울룩 그런 게 어떠 호치성. 이런 게임이때 둥바가. 자, 오늘 어떠 야호 한시 연주를 그때 니때 도한 도하 위에 한시하러 왔던 허율성 허리성 대름도 그리 엄청 어떠 특수의 얼룩도 엄청 칠때 얼룩까지 알았어. 하여 타수들 бол ингэрэлэн гүшүүний ярьж байгаа дээр төрөмжсөн бас бидний энэ дээр санд нэгж байгаа зүйл бол энэ төрүүчийн өмч хөвжлийн бодлогыг эргэж харах дүгнэлтийн тухайн асуудал дээр бол замдан шатар сайдаар ахлуулсан одоо ажлын хэсэг альж байгаа. Бид бол судалгаа мэдээллийг нийгмийн салбарын хөвжлөл одоо босад энэ аж үйлдвэрийн салбарын хөвжлөл хөдөө аж ахуйн салбарын хөвжлөл гээд нэгдсэн мэдээллүүдээ гаргаж өгч байна. Энэ дээр яг үгээр одоо ч гэсэн нийгмийн салбарын хөвжлөл дээр зарим нь хийх ёстой, зарим нь хийх ёсгүй гээд одоо үндсэн маягаар хийхээр шийдвэр гаргасан 178000 удаа бас объект аж ахуйн нэгжүүд байдаг. Сургуулаас эхлээд хөвжлөхөд тэд нар хийгдэг байдаг. Ингээд энийн дээр бол ажиллахаар замдан шатар сайттай ажлын хэсэг 91 оноос хойш 16-17 он хүртэл энэ хөвжлийн одоо нэгдсэн дүгнэлт гаргаад цаашид ямар чиглэлээр нөлөх вэ гэдэг дээр ажиллаж байна. Нэгдсэн мэдээ сулгаад нэг салбар салбараар нь одоо гаргаж байгаа. Хоёрдугаар асуудал. Менежментийн одоо өнгөрсөн одоо хөвжл дээр хамгийн их одоо алдаатай зүйлүүдгүүд ерөөсөө үйл ажиллагааны чиглэл өөрчлөхгүй үндсэн одоо хөрсөн одоо төвшин үйл ажиллагааны хөрсөн төвшинг өөрчлөхгүй за нийгмийн одоо салбарын одоо асуудал буюу ажилчдыг бөөнөр нь одоо үйл ажиллагааны өөрчлөлт халахгүй байх гэсэн энэ үдийг гэрээн дээр хийгээгүй бас алдсан байгаа. Тэгм учраас өнгөрсөн жил бид нар оргил аршин соёлыг хойшлоход бол дөрвөн нөхцөл тавьсан. Нэгдүгээр үйл ажиллагааны чиглэл өөрчлөхгүй, хоёрдугаар ажилчдыг одоо байгаа ажилчдын тоог бууруулахгүй, тэрийг бөөнөр нь одоо ажиллаж салахгүй, гуравдугаарт бол байгаа хөрсөн төвшин буюу одоо энэ жилд 8900-аас дээш ахмад одоо соёлыг үйлчлэгээ үзүүлнэ. Дөрөвдүгээр хөрөнгө оруулалтаа оруулна. Тодорхой хугацаа заасан. Эдрийг хийхгүй бол хувьчлагийг одоо цуслнаа. Хувьчлагийг буцаа цуслах тийм эрхийг одоо гэрээн дээрээ заасан. За төрөө төрөөчийн хувьчлал дээр бол ерөнхийд нь дүгнэлт хэлэхэд энэ алдаанууд нэлээд байсан байлээ. Ялангуяа дуудлагын худалдаач одоо төрсэн эрэг менежментийн одоо маягтай хувьчлал дээр бол алдаа бий. За одоо яг энэ төрөөмчийн энэ хувьчлах гэж байгаа компаниуд дээр 7200 гаруй хүн, 280 орчим хүн одоо ажиллаж байна. Ад цаг өдөр 845 бусад одоо том хүн компанид дээр нийлээд 7200 орчим хүн ажиллаж байна. За гурав дахь асуудал үнэлгээ. Үнэлгээнд дээр бол баланс өгнө. Үнэлгээг бол одоо хэрүү ямар хэдэн хувийг хувьчлах уу улсын хурлаа шийдвэр гарна. Энэ бол улсын хурлын бүрийг хэдэн хувь хувьчлах уу ямар аргаар хувьчилсан дараа бол хөрөнгийн үнэлгээний тухай хуулиар хувь үнэлгээг тосно хийнэ. Нэгдүгээр нь одоо гурван чиглэлээр хийдэг байна. Нэгдүгээр бизнесийн үнэлгээ хийх хөрөнгийн үнэлгээ хийх бизнесийн үнэлгээ уу энэ одоо өөрийнх нь зах зээл дээр ямар одоо үнэтэй компани бэ. Хоёрдугаар хөрөнгийн үнэлгээ газар байшин хөдлөх хөрөнгө юм. Гуравдугаарт нь бол одоо ижил төстэй ийм байгууллага нь ижилсэн харьцуулсан үнэлгээ ийм байгууллага одоо ямар хувь үнэтэй байна гэдэг. Ингээ гурвсан үнэлгээ хийгээд тэрний дундаас хөндлөнгийн одоо үнэлгээний хувийн компаниуд хөдөлгөөд үнэлгээ хийлгэн хийлгэсний дараа үүнийг аудитын одоо гаас хөндлөнгийн аудит хийн. Тэгээ үүний дараа яг хөрөнгийн одоо үнэлгээ тогтно. Өнөөдөр энэ яригдж байгаа одоо энэ дээр тавьсан тоо бол баланс үүн. За ягд баланс үүнийг тоо тавьж болсон бэ гэхээр хууль тогтоомжийн хуулийн тухай хууль тогтоомжийг хэрэгжүүлэх хуулийн тухай хүрээнд бол заавал ийм тоо баланс оруулах тоо тавих хэрэгтэй байна.